Бичлэгээр хамт олон байна. Та бүхэн нэг өдрийн мэндийг хүргье. Бид бүгд өнөөдөр хүлээн авч манлайгаа баярлалаа. Хүрэлцэн байгаа. Тэгээд бүгдээрээ баярлалаа. Марл. За манайхын цэцэг нэгштэй компани сууж байна. За тэгээд танд цэцэг шоколад мэдчилгээний хамтаа уусан байгаа. За, баярлалаа. За. За би танд мэдчилгээг нь уншаад өгье. Тэгээд хоёулаа хинээсвэ гэдэг юм. Өвдөх үеийг хүндгэн байдаг ч энэ бүхэн төр зургийн л зүйл юм. Чи миний сэтгэлд үргэлж инээмсэглэл, дулаан уур амьсгал авчирдаг сайхан хүн минь юм шүү. Тиймээс одоо ч бас олон хүний чин сэтгэлийн залбирал хүсэл эрүүл чамайг хүрээлж байна. Хурдан эдгэрч эргээд ирч хүчтэй сайхан инээмсэглэлээрээ намайг баярлуулах тэр мөчигдсэн ядан хүлээж байна. Чамайг зөндөө сансан шүү. Хурдан эдгээд гараад ирээрэй. Баян суулуу компанид ажилладаг залуугаас гэсэн байгаа. Аа, за. За, Иска гэсэн тийм ээ. За, тэгээд явуулсан гинтийн бэлгэн танд бас таалагдж байна уу? Сэтгэлээсээ Юу бодоо багтлыг явуулсан. Маш их баярлалаа. Баярлж байна бас. Гинтийн бэлэг болохоор ч гайхаад сууж юм би. Аа. Бас өөр хэлэх сэтгэлээсээ бидэнд тоолцол. За, бэлгийн үлийн авлаа. Зөндөө их баярлалаа. Баярлсан шүү.